Зогооч Мөнхбаатар Элсэн дээрх мөр 12 дугаар хэсэг. Лавгууд нэр алдраа хүлэх боломж гарсан дээр ёстой шуурхай шаргуу ажиллаж эхлэв. Хоёр хоногийн дараа говь руу хөдөлжээ. Ахлах мөрдөгчийн ажилд нөлөөлхийг үзээгд бол тэгээ сайхан нүдэ ямар ч юм ярьсангүй. Арга ажиллагаагаа яаж эхлүүлэхийг тэр хүн өөрөө шийдэг гэж бодоод чимээгүй тагсан. Зуны сүүлч сард зүсэр бороо олдож таан хүмүүл толгоогоос шаралжээ. Голио зарцаа шаргнах урд намрын ихэнх хаяанд ирчтэй. Өөтэй холын тэнгэр ягаан хүрээ татаад доороос халуун хураа хөрс түүнэ. Хариу бүрээ болохын алдад айлын гадаа ирлээ. Гэрийн хаяаны сүүдэрт сууж баймаар сайхан харагдахаар тийм бүгчим орой байлаа. Ямаа мударганы шар цэцэг зулгаасан хэдэн хөөхтэмээ хойноосоо урагшаа алгуурхан явж байгаа харагдана. Гэрийн гадаа тушаатай оргисон хээр морь дэнгэж хэдэн хургийн шиг торгонон гүйлдэв. Амигны багач болох өнөөх нүрийн байсгалын төгөө гарч ирснээ машинтай хүмүүсийг хараад дороо хүлэн зогслоо. Нохоогоо хорж зочдтойг оролоо. Дайдын өгшин бийн тэнхрээд жир биш болжээ. Духан дээрээ нойтон алчуур тоход орны наагур гуудас дэлгэн хэвдэж байлаа. Хүмүүсийг орж ирэхийг мэдээд хүү байдуудан өндөө цолоо. Жис данханд хийсэн хүйтэн цайнаас гурван аяа гарчаад хийж өг гэж нүрийн байсгалантад зааж өгөө. Дэгэл сайхны хэдийнэ сайн таньж байгаад бол инээ талдангүйсээр бор цай хийж өглөө. Тав гэдэд өгүүлж 10 дугаарууд нэмж оволоо. Эмгэн нүдээ бүрэлзүүлэн анивчуулан босоод модон сандалтай арай хийцүүлээ. Лагууд. Таны тусын тулд энэ хэрэг 3 дахь удаага сөгөгдөж үнэн мөнийг олохоор ажил дахин эхлээд байна. Би энэ удаа ахлах мөрдөгчөөр тамлигдсан. Ээлтэв зүйл ярих хэрэггүй. Гол асуудлаа хэлцээд учир байлаа ойлголцъя. Гэснээ баяр сөг рүү толгой төхөв. Баяр сөг дэвтэр цаас гаргаж тэмдэглэж хөдөллөө. Эмгэн энэ удаа байцаалтаас залгаж. Хүүхдүүд миний бие их даруу байна. Сэтгэл санаагаар хямрад ухаан санаа орж гараад нэг л бишээ. Хоёр нэлх өрөө харахаар өвдөд үхэж шингэж чадахгүй нэ. Дээрээс нь төрийн минь хуйл зүйл нь үзүүртэй хэсгээр хатгаж байн байн завах юм. Саяхан та нар ирээд бас баахан мэдүүлэг аваа биз дээ. Гэлээ, лавгод. Та хэргийг нуусан гэдгээр хариуцлагад орно. Та том хүүгээ тэр үед нуугаад өнгөрсөн биз дээ. Бидэнд нэг ч үг хэлээгүй. Худлаа гэвэл. Гэдэ баяр сүхийн цүнх рүү гараа явуулав. Дайдагаа. Би тэр үедээ гүйцэтгэлээгүй гэдгээ мэднэ. Би яаж мэдүүлэх нь миний эрх. Би хэргийн хамсаатан биш. Би хог хэрэгч. Чи надтай зүй ясар харьцахгүй байна шүү. Гэлээ. Лавгууд. Хуулийн дор үн нэг барихгүй бол хөгшин хүнж, хүү хөдөж, хариуцлагад унана. Ёстой, хатуу хуультай төр юм. Намайг шорон тийх талаар ярилцаа юу. Гэлээ баяр сөг хажуунаас нь. Үгүй, таныг энэ байцаалтад үнэн хэлээрэй гэж байгаа юм байна. Үнэн хэлэхгүй нөөл асуудал хариуцлага үүсдэг гэсэн санаа л да. Түүнээс таныг юу гэж яллах вэ? Ингээлээ эмгэн. Мэдэхгүй юм да. Би шаналж өгсөн хүний сүнс гэж мэдхээс биш, амьдараа хувилсан хүний сүнс гэж мэдхгүй. Та нар надад сүдэртэй муухай залуучууд харагдаж байна. Айж байна та нараас. Хүдөөхээр хүсэр хөвдөж байгаа хөгшин намайг ээрч мордол дайрах чинь муухай. Та нар яахыг хүсэв? Ингээлээ лавгууд хоолоо засаад. Таны том хүүчин дүүгээ алсан гэж нотоллоо. Бир чин хамжилтсан байх магадлалтай. Ийм байсаар байтал та бидний ажлыг ууж тасдаж суугаад яана. Бид хэргийн мөрдөгчд. Тушаал зааврын дагуу альбан өрвөө гүйцэтгээд явж байна. Ингээв. Дайди өгшин жигтэйхэн томарсна. Чи нүдээр харсан юм шиг ярьж байх шав. Ах дүү хоёр бивээ алсан гэж хин чамд хэлв? Бир хамжилтсан гэж хин чамд хэлвэ? Алив? Хин. Ингээд лавгбод мөчөөг өгөлгүй. Бид маргааш буцаж бирийг чинь байгаа газарт нь баривчлан улмаар цагдан хорно. Тэр хугацаанда байцааж үнэн мөнийг хэлүүлнэ. Хэлэхгүй бол хилүүлдэг аргауд ч бий. Хууль ийм заалттай. Эцсийн эзэст хэрэг нотлогдоод эзэдний ялаа уншуулдаг жамтай. Эзний мөр үг хэлэхгүй ч мөрдөгч хүн хэргийг илрүүлж чаддаг юм да. Ингээлээ.
эмэгний нүд улаанаар эргэлдэн царайнь хөрлөж ирсэнэ. Чи ич гэсэн дээр эргэлцэн хэрэг шиг амт юм. Чам би мэдүүлэг өгөхгүй байх эрхтэй. Та тэгж болно. Таныг ходод албатан ирүүлж өрөөндөө байцах эрхтэй. Харин ч өр рүү минь өшиглэж байх шүү. Та хаан биш, хатан биш. Гурийн гурван мөрдөгч ирчихэд эртэн сөгдөж байхад худал мэдүүлэг хэлж өөдөөс давшил зогсохгүй зан гаргаж байна. Дээд албан газраас хэргийн үнэн мөнийг тогтоо гэж заасан болохоос би сэг бараадж ирсэн хэрэг биш. Ингэж хэлээд аргаш асуулаа. Чи миний хувьд эрх дарахтай мөрдөгч байж болно. Би хоёр жаахан хүүхэдтэй ядарсан самган байж болно. Гэхдээ энд хүнлэг харилцаа алдагдах ёсгүй. Бибиийг хүндэлж хайрцах ёстой. Ингээтэл чи ёс зүггүй хүн байна. Ингээд тахир тайга ор руугаа хандуулан шидчихв. Лавгууд самсныхаа цахийг хөдлөн хоош урагшсэвэд. Тантай учир зүгөө олгоос нааш явахгүй. Илүүдээ гарсан зартал биш. Мэдүүлэг өг. Ингээлээ. Дайди өгшин яагаад ийм зөөл болсныг дотроо олж чадахгүй самурдавч үй үй тэгэл сайхан руу харцуулаа. Тэгэл сайхны хувьд хүнд байдалд орсон гэдэг нь тодорхой. Өмнө нь алхаж ирсэн хүн энэ удаа дагалдан яваа гэхээр эмгэн нэлээд бодож суснаа. Би та нартай зарга үсгэн танаа дарга дээр өчнө. Унаа тань та нар биш. Түүнээс одоо чамд мэдүүлэг өгөхгүй. Ингээв лагботын басаж байсан өнөөг самган нь айхтар сөрхий гүжүүд хүн байсныг сайн мэдээд. Игч минь бид чинь ажиллаа л хийж явна. Та үннийг мэдэж байгаа. Бирийг чинь амьд үлдсэн дарханд цугаа гэдгийг би содолсон. Дүгрэгийн ажиллаж байсан албаны хүмүүстэй очиж уулзаад бүрэн мэдүүлэг авсан. Би тэнэг хүн биш. Сосор мөрдөгчд найддаг байсан л тэнэг үе байлаа. Та надад айтайхан хандвал би ч бас хүн шүү дээ. Ингээлээ дайди өгшин. Чи тэгээд яг юу хүсэж байгаа хүн юм? Ингээлээ лавгууд. Том хүүгийнхээ тухай дэлгэрэнгүй мэдээлэл өг. Энэ талаар дэлгэрүүлж ярьснаар бидний мэдүүлэгт цоо шин мэдээлэл болж байгаа юм. Ингээлээ. Дайдигууд толгоогоо баслан сууснаа гэрийн гадаас угаа ач үгээд дуудлаа. Ямагт инеж явдаг жаал энэ удаа ургаажээ. Томчуудын яриаг тэр сонсоод ойлгосон бах. Эмгэн орны хөлд угаа дайлбан төмпөн рүү хуруугаа заагаад. Миний хүү ус хийгээд өрх. Ээж нь хөлөөд үрцөө. Миний даралтны эмийг аваад ирдээ. Ингээлээ. Тэгээ сайхан босоо даралтны эмийг нь авч өгч араас нь борцаа хийж өгөө. Төмбөндөө усыг дөгөөлөн хөлд орно тавлаа. Ачгүй нь өвдөлөн суугаад хөлийг нь зөөж хүйтэн усанд дүрлээ. Лавг бод урт гихч амсгаа авснаа. Ингээж явах ч гэж дээ. Ингээж амандаа өглөө. Өнөөдөртөө ажил төрөл бүтсэнгүй. 30-аад минут боллоо. Яраа чивлсэнгүй. Том хүү хоноо туугаад хотондоо иржээ. Тэгээд санхны харангуутай энийгэд морин өсөв. Халууцаж ядраад хүзүүд ахан хертэй хөлс урсжээ. Үүсэн цагсыгээ дайгарсан байлаа. Халуунд халууцсан нүүр нь хүрэн улаан юм болжээ. Гэрийн гадаа суугаад гудлаа тайлж дээлээ өвхөн арга дээр тавив. Холоос ирсэн өнөөх гурван мөрдөгчийг хэсэг арснаа гэртээ оров. Дайди өгшин. Миний хүү гадаа сайхан цайчан. Ээж нь хүүгийнхээ хүүтэн борцаагаар холын гээчдийг ундаалчглаа. Өглөөэр дусандаа яваарай. Ингээлээ. Тэгэл сайхан. Одоо худгаас ус авах дэмий юу? Өглөө би эрт яваад ирэх үү? Ингээлээ. Дайди эмгэн гэрээс. Манай худаг шөндөөл дүүрмдэг. Орой булангартаа ус худагдаад байгаа юм. Ингээлээ. Тэгэл сайхан. Халуундаж өдөржин хавуутай байгаа да. Ингээлээ. Эмгэн эргэнэг түшэн гарч ирсэнэ. Тийм ээ. Гурван сорийг ундаалдаг хуучин удаг хөөрхий. Ингээв. Том хүү гадаа галж цай шанах зуур баг нь борцнодож хоол хийхэр зэглээ. Тэгээ сайхан хотоос авчирсан юмсаа тэдэнд тавьчирч өгөөд хүүхэд өгчдгийг баярлууллаа. Лагуудын уур зовлон садарч байгаа бололтой сүулдэ тэгээ сайхан төгшиж эхлэв. Юу нь юу болсон гэж яаж ийг арга шиг болсон хөдөөний ийм өвшөнтэй хуйлждаг байна шүү гэж бодоод хардчих үзв. Гадаа сэрүү орж хүүтэн салхитай орой үдэж байлаа. Говийн тэнгэр дор одод түгэж эхлэв. Гадаах цуганд гал олдсон хүмүүлтэй хоолны өнөр хангиж хоёр хүү тонгол зайсан.
Эмгэн гэртээ ороод дэрээ өндөрлөн хэвчжээ. Аахлах мөрдөх жолоочтойгоо машиндаа ороод тэндээ хоолдож байгаа бололтой чимээгүй болчихов. Тэгэл сайхан хөвгдөдтэй хамжин гангийн усыг суллаж өглөөэр тудаг руу явахад бэлдэж байлаа. Том савны яруулыг угааж хөмөрөөд салхинд татаалаа. Хэдэн үхрээ тууж ирээд том хүү үнгээсав. 10 настай жаалхүү дүүтэйгээ хамжин гурван үнэгээ сагаад сурчээ. Хөдөөгийн айлын амьдрал завж хүлээгүй үргэлжилсээр хамгийн сүлд сүүгээ хөөрөл дусаад ор дээр засацгаав. Хүүхдүүд гэрийн баруун тал тэгэл сайханд ор засаад бэлджээ. Хүндэлж байгаа хүүхдийн сэтгэл энэ. Ингээдэл ахлах мөрдөгч мөрөө хавжилган гаднаас орж ирсэнэ. Танай хөр шайлахын байхгүй байгаа юм уу? Энд юу н ямар айл байдаг юм? Эрт идэж бас хүн хар мэдэгдээгүй өнгөрсөн. Ингээл дайди өгшин. Наагаура газар хэвчээ. Хүүхдүүд минь хөдөөний бидний амьдрал энэ. Ингээл. Он хоёр хүүхэд өргсөн зэр шиг үлдэн эмэгний өмнө очиад ор эмэгдэн суцгав. Хамрын хандоогоор хөөд өргсөн мэт чивэр сагалтай ширүүн харцтай мөрдөг чиг гайхан харцгаан. Энэ лавгууд. За яах вэ? Эдний дороод унтчи. Айл байна да. Ирэх биш. Ор байгаа юу? Би газар удаж чаддгүй хүн. Гэлээ. Эмгэн гайхад зүсэн арг буюу том хүүгээ дуудан дэрэн доогоор хадгалсан монгол цайшны дэлгүрэ өглөө. Энэ том хүү дүүгээ хөдлөн явснаа ахлах мөрдөгчд дэлгүрэ өгөөд. Та нар орчих. Бид хоёр үхрээ хураж туглаа барьлаа. Ингээд гүйлдэн одов. Лавгууд баяр сүгэд дүлгүрийг өгөөд. Би гарч идэн жижиг зүнхээ аваад ирээ. Ингээд машин руугаа явлаа. Баяр сүг гэрийн алганд зөөсөн том хар цайжийг төчгнүүлэн өргөсөйг нь мэлтлээд. Гэр дээр даруулга төмөртөө тавьчихлаа. Өрхөн хагас бүтээлэгтэй жижиг гэр гадаа хоногтой зүвэрлэх юмгүй дулаан сайхан байна. Зүүн баруун талд хоёр төмөр ортой харин араараа гурван жижиг авдар игнүүлжээ. 20 гаруй насны зэргийн авцтай залуу ирийн зургийг авдар дээрх бурхны гүнгэр вааны өмнө тавиад уртаадгаар хагас бүтээжээ. Хоёр ширхэг зулын мөнгөн цогц сүмрөөд толны өмнө тавьжээ. Гэрийн гадуур хөлийн чимээ гарснаа таг болов. Лавгууд мөрдөгчийг юм болов уу гэдэл биш байж. Хэсэг ормон дараа лавгууд мөрдөгч ханаагаад ирж явснаа үүдэр орж ирлээ. Гарч идэнгийн гэрэл ялтас гэж гэр доторхыг тойруулан гүйлээ. Баруун талын төмөр ор руу туцгаж тогтоосноо. За, би энэ орон дээр амарч явна. Тэгээ сайхан орон дээр би газар хэвтэнэ гэж байхгүй шүү. Энд чи хамраар хэвт. Ингээлээ. Цүнхтэй юм ухаж дөнгөн хэсэг сүснээ айны хүнчлэр дэлгэн уртаар цуулж тагаад сандалхай. Гарч идэнгийн гэрэл ширдэг дан гүйснээ авдрын өмнөр орж зүүн талын ор руу туслаа. Орны доогуур хоёр гутал игнүүлээ тавьсан хүний хөл шиг ээгүй харагдав. Эргэнэг хөлийн авдраар тэнүүлчлээд зүүн хадавчин тусагтал хоёр сандал байгааг олж очив. Тэнүүлж ажгүйсэн гарч идэнгийн тод гэрэлд хин нэгэн хүний дүрс зэр өсөртөг шиг болсон боловч лавгууд тоолсонгүй. Хойлоо бижиг засаа гаргаж өнөөдрийн ажлын тайланг ягш талвчив. Лавгууд. Ингээд энэ тэгэл сайхан нөхөр эмгэнээс хэл хахуул авчээ дээ. Нэг л хөлдсөнгөө байгааг нь харв уу? Ингээл баярсөх. Ингээд хэлнэ гэж бодоогүй тул гайхаад. Тэгэл сайхан чинь баян хүн шүү дээ. Очиж очиж ийм самаанаас хэл хахуул авахгүй. Үр хөдөө мал хуйсайтай. Аав нь дүүнэр нь малдаг. Ингээд лавгууд толгоос ихсээд. Яан да та нар мөнч тэнэг байх юм. Настай хүнээс юу ч авч болно шүү дээ. Хиндэж юуч би гол нь авч чаддгал ядарсан өгшин гээд мал өгөх албагүй мөнгө цаас алд эрдэнэс өгөөд ямагийн тагилсан байх ингэж хардангаа баталж ярив. Баяс өх эргэлзээд төг сайхан өгөөс сэтгэл зөвтө үнэлтэй ингээд лавгууд тэр бирийг нь баривчилж цусыг нь шүртэл ирүүдэд өгөхөд бүх үнэн хэлжил таараа. Энэ муу самган үйлээ үзэн дээ үзэн ингээл баяс өх юу ч хэлж чадсангүй димийл. Юутэж эмгэнтэй өглөө уулзаа дахин ярьж үзье. Ингээв лавгууд. Өцгөр зөнөхтэй одоо юугаа ярьдаг юм? Хүүхэн нь дарханд байналаа. Би аль хэдийн хайгийг нь олсон. Самбуу гүйсэн дарахтаа ярьж байгаад энэ баг бүрэлдэхүүнээс тэгэл сайхныг хасмаар байна. Энэ залуу хажууд байхад чи бид хоёрын зам тагширхгүй. Би ч сайн ойлгохгүй байна.
ойлгож ядах юу байгаа юм бэ? Бэр хүүхэн нөхрөө алгад эмэгний том гүд зуучилсан болж таарлаа. Тэгээд хоёр хүүхдээ орхин том хүүгэн даган орхисон байна. Эмгэн сосор мөрдөгч хар сэжиг авахуулаагүй учраас хэрэг илрээгүй. Тэгээд сайхан харин аль эдийн илрүүлсэн байж. Тэгээд эмэгнээс ахуул авч олмаар нуун дарагдулсан бололтой. Гэхдээ би гэж голтой хүн байна шүү. Манай хоёрыг энэ хүмүүс тэнэг гэж бодчээ дээ. Би алтай ховтын ажлын хэсгийнхэнтэй уулзаж нарийн мэдээлэл аваад тэндээ сайд задрага хийж үзсэн юм. Гэв баярсөх. Та тэр бүрийн үгэнтэй нь уулзсан юм. Нууцаар дагаж яваад зураг дарж баталгааж болсон. Бас зав ухаа зөлег байна лээ. Хоёр хүүгд нэмж гаргасан байх шив лээ. Толгоо нь хамурсан хүүхнүүд байх юм а. Нэрэ. Гэлээ. Айлын гэрт өрнсөн хорсолтой яриа ингээд дуслаа. Гадаа сэрэн унаж дарах шиг болохоор нь хоёул ор орондоо ороод нам унтжээ. Өглөө сэрүүл тагс сайхан хоёр хүүгийн хамт худаг руу явсан байв. Эмгэн таагүй хонсонч эрт усаад зээлэн дээр зогсож байгаа харагдана. Хуучин дээлийнх нь урд хормой газар шүргээд сүв тас асгасан харгуут нь үхрийн бас шээсэнд халтарцжээ. Хүүгийнх нь гэрээс гарч ирж яваа ирээд сэргүү хоёр мөрдөгчийг харснаа. Залуухнаасаа арай ах байрын хүмүүс юм өгнө. Гэтэл түүнээсээ дор сэтэхвэтэй ухаанд нь ухан шиг унсан айдаа хүмүүс байх юм да. Ингээд амандаа хэлээд бүр харан сужээ. Эмгэнээс үг олж сонсохгүй болохоор хорсож уурссан ахлах мөрдөгч лав бод. За, та ийм сүрхэн хүн учраас хүүхдүүдтэй буруу үлгэр дуурайл үзүүлж иржээ. Та өөртөө л гомд. Ингээд тэгэлсэн хажуунаас яриаг нь болиулаад. Ингээд хэлэх эрх танд байхгүй шүү дээ. Ярих яриагаа анзарч байна уу? Ингээд эмгэн рүү ширтэн харс ширвэл суусан лав бод гэнэ тэгэлсэн руу шүүр хургараа зангаад. Чич гэсэн анхаарч ав. Өгшин залуу хоёр цөлбөлдөд энэ хэргийг ноон гэвэл сансны чинь гарц. Монгол улс ямар хувилтайг мэдхүү. Таныг хотод ирээ гэж дуудвал та тэмцээд очих ёстой. Хүүчин дахиад л цагдан хорих байранд хідэнч цар болно. Ял аваад ачигдэн явснасаа хойш эргэж ирэхгүй ч байх. Та юу бодож байна? Таны биер чинь голцсон буруутай. Тэр хүн таны хоёр хүүхдийг залгижээ. Гэтэл танд туслах гэсэн миний сэтгэлийг үлтоон тэгэл сайхантай сөлбөлдөд хахуул барьц өгсөн авсан айтай. Гэлээ. Тэгэл сайхан гинэт уурсаад. Хэлэх үгэ бодож хэлээрэ. Гэмгүй үнийг гүтгэх хэрэггүй шүү. Гэлээ. Лав бод нэг үг хэлэх гэснээ болоод саналаасаа босов. Иргэн уулзах байх гэж заналтай хэлэд гэрээс гарав. Дээдийн хөгшин сандал дээрээ хөшөөд хоёр нүднээс нь нулимс цэлэлзэн ганц ч үг хэлж чадсангүй. Уруул нөмөлзөө тэлэх үгээ дотгошоо залгиж өмөрч норж байгаа хэд өрөвдмөр харагдана. Багач хүн арга барагдан гараас нь атгаад эмэг ихийгээ сахин хоцорлоо. Гэрийн хаягаар дэгэж явж ирсэн хоёр байжмар хоморор гүлдэн борцгны өрмөг түүч хэдэн. Энэ айл гурилгүй болжээ. Дээгээ сайхан хэсэг зогсон уу. Би 3 хоногийн дараа нүүдлийн машин туврын хүнтэй явуулна. Та маш даруухан нүүдэл хийж хотод төгнөж ав. Малаа дулгаарай. Энэ хэргийн тухайд би чадгаад гараа туслах гээд чадсангүй. Энэ хүн мэдээлэл олоод авчихжээ. Гэхдээ л та бошиг нөх хэрэгтэй боллоо. Ингээлээ. Дайдын өвшин оруулаад авч орж ирсэн нулимсаа залгаад. Тэгье. Би туураа тун хязгаартай байна. Намрыг үзэх боломжгүй болчихлоо. Би юм уу байна. Дүгрээ мэн цаацын ял авлаа да. Ядаж хүүтэйгээ уулзъя. Бир мэж бас шоронд явах болжээ. Та одоо сэтгэл санаагаар унах хэрэггүй. Бир ч нь явахгүй. Хүүч нь нэлээд олон жилийн ял авах болчихлоо. Та үлдэх дөрөн ачаагаал бод. Нүүдэлтэй бэлдээд байж бай. Ингээд гарав. Лав бод мөрдөгч цагийн туршид бүүн уур хилэн. Зам зордод ам нээсэнгүй. Машинд донслогоо үүсгэн хол замын дэржигнөрд. Гурван мөрдөгчийн цулцгар азар дээш доош чижээв хийлж харагдана. Аа, хүний амьдрал хуулийн зангараа гэж ядаж хүн хүний аран шинг яваа.